Сайн байцгаана уу? Намайг Батсүхэн Ариунболд гэдэг. Та бүхэн намайг Араг багш гэж нэрээр маань сайн таних байх аа. За, миний бие 2016 оны улсын их хурлын сонгуульд Улаанбаатар хотын Баянзүрх дүүрэгт нэр дэвших саналтай байгаагаа та бүхэнд албан ёсоор илэрхийлж байна. За, яагаад одоо хүн болгон улс төрөөс хол вэ гэдэг, би мөн Монгол улсын үндсэн хуульд хүн сонгох, сонгогдох эрхтэй гэж байдаг. Тэгэхээр би дандаа сонгож ирсэн. Сүүлийн 25 жилийн турш би энэ хүмүүсийг бүгдийг сонголоо. Сүүлдээ залхаж байна. Бүр хараад болохоо байж байна. Одоо би заавал орох хэрэгтэй юм, би оръё доо. Үлдсэн энэ 8 хилийн нам зохиосон энэ оюун ухаанаа төрөө засах үйл зориулъя гэж бодлоо. Тийм учраас би өнөөдөр энэ шийдвэрийг гаргалаа. Харин улсын их хурлын гишүүнд дэвшихэд би та бүхний итгэлийг биелүүлж чадах болов уу, үгүй болов уу би эргэлзэж байна. Үнэхээр би тийм шударга байж чадах болов уу, үгүй болов уу? Тийм ээ, би өөрөө шударга байна гэж бодож байна. Гэхдээ би энэ төрийг засахад энэ оюун ухааныг зарцуулъя гэж бодож байна. Би энэ 25 жилийн турш дандаа л хүнийг сонгож ирсэн. Энэ нөхдүүдийг, энэ баагийнуудыг бүгдийг би сонголоо. 90 оноос хойш бүх сонгуульд оролцсон. 25 жил над бүх юм болчих юм байх зөндөө л харлаа. Одоо болохгүй дотор нь оръё. Тэр нь юу байдгийг? Тийм ээ. Энэ олон намуудын зодооныг би 25 жил харж залхлаа. Ер нь тэд зодоонд нь би өөрийн биеэ оролцъё гэж бодож байна. Тийм учраас та бүхэн намайг энэ улсын хурлын гишүүн болох ёс суртахууны болон хийсэн зүйл бүтээл оюун ухаан тэнцэх үгүй юу гэдгийг та бүхэн шүүх хэрэгтэй. Хэрвээ та бүхэн намайг дэмжиж байвал миний Facebook дээр дэмжиж байна. Дэмжихгүй бол дэмжихгүй байна. Яагаад дэмжихгүй бол танд ямар алдаа байна? Тэр алдааг илэн далангүй шууд хэлвэл би маш их баярлах болно. Би 25 жил зүтгэлээ. Энэ хэлний салбарт. Үнэхээр хүмүүсийн хүн болгоны улс төрөөс хол бай гэдэг. Гэтэл өөрсдөө очиод юу болж байна? Ер нь тэнд нь орж үзье би. Ямар том зодоон явагдсан юм бэ? Айгаад байх юм байх шууд үдэлцье гэж бодож байна. Гэхдээ муухай арга биш, уран арга. Монголчууд бид нар бүгдээ ярьдаг. Тэгэхээр хүн хэлээрээ, мал хөлөөрөө гэж байдаг. Үнэхээр эднүүс хүн юм бол хэлээд ирээд байхад яагаад завсардаггүй, яагаад улс орноо зөв авч явж чаддаггүй юм бэ? Тэгэхээр хэрвээ эднүүстэй хэлээрээ яриад болохгүй бол эднүүстэй хэлээрээ яриад болдоггүй юм бол би хөлөөрөө ярья гэж бодлоо. Гэхдээ найдаж байна бас нэг. Тийм учраас ялт бидний талд гэж би бодож байна. Яагаад гэвэл Монголын ард түмэн хувь заяатай. Тийм учраас уул нь хөлөөрөө үдчээс хэлээрээ үдсэн уул нь амархан байхгүй. Даанч 25 жилийн турш хэлээрээ зөндөө яриад ойлгосонгүй. Тийм учраас хөлөөрөө яриулах гээд байгаа юм уу гэж би энэ улс төрчөөс асууж байна. Тийм учраас бид ялна гэсэн алдартай дуугаар энэ удаагийнхаа мэдээллийг дуусгая. Бид ялна. Venceremos. Ya se ha unido al clamor, la unidad popular vencedora será tumba del yanqui opresor. Venceremos, venceremos, con Allende en septiembre a vencer. Venceremos, venceremos, la unidad popular al poder. Venceremos, venceremos, con Allende en septiembre a vencer. Venceremos, venceremos, la unidad popular al poder.